Альмас movie guide. Үзэсгэлэнд бүсгүй ман бол өөрийн гараар хороосон хүмүүсийнхээ ид зүйлсийг нэг авсан тхийн авч явж байгаагаар энэхүү драма эхэлж байна. Хэрн тэнөчилж явсаар нэгэн эмгэн ганцаар байхасарт төр сатаж амс хийдэг. Тэгтэл нөгөөхөр шалгааж гарлөө. Яах гэж яваа? Наа чи юу юм уу юм? Манай бүсгүй хөөхөн хэрнээ ааш гэж адсаг юм болохоор хариулж ядан. Энэ хэр талд өгсөн хүмүүсийн сүнсийг амраадаг буурчин газар байдаг гэж сонсоод хайч явна. Гэлий чи очиж чадахгүй. Зөвхөн өгсөн хүмүүс л харагддгийг. Гэхдээ чи гимээ цариулах газара өөрөө олж ирсэн юм чинь. Гимээ цариулгээл тэр газрын шин эзнэр манай бүсгүйг сонгоод нөгөө авсыг нь аваад яваад өглөөдөө нөгөө эмээ чинь 1998. Нэгэн ядуу ав хүүгийнхаа төрсөн өдрөөр жантай гомч болтго авч өгч чадахгүй хагаад ихэд харамсаж хулгай хийн цагдаа нарт хөөгдөж явахта шатнаас унаад дахиад үргэлжлүүлж зүхцаар Делуна дээр ирч. Яг Ясимен дээр шатнаас унахтаа бертэд ухаангүй байгаагаа ч мэдэхгүй сүнсн тэнд явсаар энд ирцэн хөөхий буудлаас хулгай хийж захирал бүсгэд баригдаж бас мөнхийн дагаастай байдаг модноос нь цэцэг тасцсан гэж бүр мөсөн өгүүлж байтал манер өршөөлэрч дахиж муу зүйл хийлгүй хүүгээ сайн хүн болгоно энэ төр гэд гуйхтэн 20 жилийн дараа хүүг нь авахар тохиролцож сүнсийг нь бийрүүн явуулчихдээ 21 жил өнгөрч нөгөө бицхан хөө сайхан том залуу болон Солонгост ирвээ. Гадаад дотоодод сурж амьдарч байгаад нэгэн том зочид буудалд менежер хийхээр болдгийн. Тэгсэн ихний өдрөл төрсөн өдрийн бэлгэн ажил дээр нь ирвэл яах вэ? Жил болгоны төрсөн өдрөөр нь байгаа газар нь цэцэг явуулдаг байсан гэлт. Гэтэл манай залуу нөгөө өгсөн цэцгийг нь хайчвал яах вэ? Метронд манай бүсгүй хайсан цэцгийг нь бариад хүлээгээд сууж байх нь тэрдээ. Тэгснээ өнөөдөр цэцэгний оронд арай өөр юм уу гээд нүдрүү нүлээж сүнс хардаг болгочтгий. Хөөхий залуугийн тайван амгалан амьдрал бай. Блок. Айл дээр зүрхэндээ хорслын сумар буудулсан хотын захирагч манволын зүрхэн тус газар нь төмөр зочд. Омо. Тэгсэн тэр төмөр мөмрө тоож байгаа ч юм алга. Нөгөөхөө чамд боломж олгоё. Зүгтмөр байвал зүгт гэдгийг ашгүй. Овоо зүгтач хүүгээд гудамжнаас тэрэг дүрээд хүссэн газар ч хөргөд өгье гэж тинийгтдгийг юм да. Айгуу, чичаа, үнэн папуя. Энэ ертөнцид хорогдож үлдсэн сүнснүүдийн явах замыг заах ажилдаа ор. Миний дэргэд хүрээд ирвэл ямар ч сүнс харсан бай. Чамд аюулгүй байв гэл аргатангаас сүрдүүлч байгаа аахгүй. Гэтэл нөгөөх нь сүрсэн база хийж байгаа царай. Аавд нь өгсөн мөнгийг хүүтэйг бодоод буцааж өгье гэх шиг. Нөгөөх нь боломж олгоод байхад яваагүй гэж одоо бол нөө шүдэл гэж байгаа юм чи. За тэгээд дуртай дургуй эхлэлж байгаа шинэ ажлынх нь ихний зочин сүнс нь төрсөн нутгаа өгөөж эм орсон бар байж энтер. Манволтай хамт барыг олж сүнсийг намрахаар хайж явахта тэр газрын том уран зургийг олж явна. Сүнсийг нь буцаана. Үгүй аргагүй дээ. Нөгөө газар нь байхаа болоод ганцхан тэр уран зураг л үлдсэн байж л. Харин энэ үед Делунад ганцаараа л нас нэмдэг байсан хөгшин буудлын менежер ажлаа өгөхөөр Чансууны гэрийн гадаа хүлээж байдаг. Бүх амьдралаа энэ буудалд зориулсан ч ажлаас чөлөөлөгдөхдөө зэрэгцэн аль хэдийн хорвоогоос явах өдөр нь болсон байна уу зайлгүй. Дахиад нөгөө эмээ чинь цэцэг барьсаар Чансууны зүрхэнд суулгач. Тэгсэн манхул бүсгүй өнгөрсөн амьдралыг гинтхэн зүү дээрээ дамжуулж хараад идэв. Энэ нь улам сонирхолтой санагдаж бүр илүү ихийг мэдхийг хүссэндээ Делунад ажиллахаар шийдлээ. Хамт олон гэсэн үхээ 500 жил болсон барьми ах, 200 жил болсон үйлчлэгч ихч, 70 жил болсон үүдний хүлээ авахч залуу. Зочд нь дандаа сүс, ёстой л айц хөөс. Нэг өдөр би биендээ дургуй байсан сурагч хөхтийн нэг нь үхэж, сүнс нь амьд үлдсэн охиныхоо биенд ороод үлдчихдэг. Харин өөрийнхөө биеийг алдсан сүнс Чансоныг өөрийг нь харж байгааг мэдчихэд дагаад салахгүй. Учрыг нь олж өгөх гээд буудалтай авчирч захиралтайгаа хамт охины ээж автаа уулзах гээд гэрийнх нь гадаа ирвээ. Энэ үед охины биенд нь орсон сүнс ирж таарат. Араас нь манай талын уба явахтаа үнэн учрыг нь мэдчихгүй юу? Охин нь зүвэлтнээс олж анги охины алсныг мэдж тэр зүвэлтийг шатааснаар өөрсдийнх нь охины сүнс нь бүр мөсөн явж цаг бусаар өнгөрсөн охины сүнс биенд нь үрд үлдэж өөр хүний амьдралаар амьдрах болдгийн. Үлийн үр гэдэг нь энэ юм уу дөө? Олон зуун жилийн туршид иргэд нь нэг ч нахиалж цэцэг дэлбэлүүлээгүй нүцхэн мод Чансууныг нэг л хүрэхэд гайхмар хурдан навчсаар бүрхлээ. Энэ нь манволын зогссон байсан цаг хугацааг үргэлжлүүлж байгааг мэдхгүй л манай залуу амьлаад ёстой гоё ногоорчлоо. Тэр хамгийн анх харагдчих хэлсэн нүдгүй сүнс нарийн бовны газрын ажилтанд хорогодож Чансууныг олж өгөх гойвоо. Амьд байхдаа харж байгаагүй сүнс сүнс олчоод харахыг хүсэндээ явж чадахгүй байсан юм шиг. Гараар нь таньна гэл тэр газрын ажилчдын гарыг барьж айлхаа. Тэгсэн хайгаад байгаа хүн нь аль хэдийн өөр газарт ажилд орчихсан байсныг нь олоод өдөржин тэнд нь хар зогсож хинтер. Ер нь маниусыг гэсэн нэг сүнс хараад байж идэм шивдстэй гэж тоо. Ээ доктор арц ачлаа. Сайхан дурсамжаар хорхоцсон гэж бодож байтал үхсэн өчтөнд тохиолдсон хар мөрөнд санааг намрахгүй үлдчихсэн байл та.
яг энтэй адил зочид буудлын ажилчдад бүгдэнд нь явахгүй байх шалтгаан байсан учраас модны навч сургаж, мануалын явах цаг өгсөн манай залууг жих төрөж байна. Бөөндөө ярилцж байгаал 13 тоотын эрэгтэй хүнд дургу аюултай сүнс рүү явуулахар тохиролцсон ухаа дураггүй ч анхнаасаа дэрэгдэн хүрээдрүүл ямар ч сүнснээс хамгаална гэд хэлсэн байдаг. Дээрээс нь сэтгэлийг нь хөдөлгөд эхэлчихсэн болохоор манай захирал анаа яаж зүгээр байх вэ? Аврах нь баттараар л та. Тэгсэн нөгөө сүнс нь буудлаас нь бүр гараад явчихлөө. Энэ ядхи хажуугаар өөр нэг гэр бүл сүйд бүсгүй сүнсэнд хань болуулахар шашны үйл хийж нэг уут хийсэх чий. Тэрийг наасан хүн шууд өхөж сүнс болоод нөгөө сүйд бүсгүйтэй нь гэрлэх ёстой. Та нар мань элдв юм олвол битгий авч вэ? Мөнгөл биш бол гэхгүй юу? За тэр яах вэ? Тэгсэн тэр гайтай уудыг энэ чансуунтай хамт амьдэрдэг найз нь олчдгийг нүдэн дээр найз нь өөх гээд байхад мань хүн тэр сүнснээс салгаж авчих гээд үзэж тарна уу? Буудалтай байгаа ганц би сүнснүүдтэй болзуулж молзуулаад нөгөө нэг сүйд бүсгүүд нь ядчихад нэг нь ч таалагдахгүй бас сүнс болчихоо төрөл гол чийлнэ өгсөн ямар хамаа байна тий. Тэгсэн нөгөө нэг уудтай ама чансанд өгөө чансантай гэрлэн гээд цаа чи өөрийгөө золиослохоор болчдгийг гүм сайхан сэтгэлээ. Манвал үүнийг мэдээд амьдын ертөнцид эмлэгт ухаангүй байгаа жинхэнэ сүйт залуугийн сүнсийг аваад ирлээ. Уг нь тэр ууд хийсгсэн залуугийн аав ич хүүгээ хамт өгч явуулахгүйсэндээ тийм аргаа барсан үйл хийсэн байж таарахгүй юу? Тэр хоёр яг яах ч идэл хүүхэд нь хайртай үнэ явуулсан зүг гэж үзээд холбогдож байсан утсыг нь тасалчихгүй ашгүй. Гэтэл нэг өдөр хэлж ярих ч үгээнт Америкт үерхэж байсан X нь хүрээд ирдгийн. Манай захирал анаа чинь ааштай ч гэсэн чансанд бас хөөрхөн сэтгэлтэй болохоор хурган хардастай 13 тоотын эрэгтэй хүн дургуусанс буудлаас зүгтээсэн шүү дээ яагаад. Амьд байхдаа эвгүй бичлэг алдаж амиа хорсон байлээ шүү дээ чамс. Тэрүүгээр нь бахтава хангаж чоолж байсан эрчүүдээ эхнээс нь агнаж эхэлвээ. Чансон эгтдээ мөнгө өгөөд найз бүсгүй ч хүү мөнгө ч үлдсэн байлээ шүү дээ. Тэр хоёр нэг газар уулзаад сууж байтал хажигаар нь манволын дуртай алдарт нь зорж өнгөрөхөд гарын үсгийг нь авах гэж ухаан жолоог өгөөж хэрэгээ гүйцэж сэтгэл хангалан захиралд өгч баярлуулдаг. Манволын сэтгэл хөдлөх тусам хамт улам өнгөчөж цэцэг хүртэл дэлбэлж эхлэх нь түүний явах төхөж байгааг сануулж байла. 13 тоотын сүнс өшөө авах залуус руугаа бичлэг явуулсаар хамгийн сүүлд нь анх бичлэг хийж бусдад тараасан хүн дээр ирдэг. Тэгэд яг алдгийн даваан дээр бурхан ирж өшөөд сүнсийг хумхын тас уулгачихдээ. Харин муу зүйл хийсэн залуу маань үеийн өрөө идэлж шийтгэвдэвээ. Чансон Хейкс нь 1000 жилийн өмнө манволын дургуй байсан ус тэмхтэн нэж тараад цаатгач хууч сэдэрчлгүй яах вэ? Уурандаа алсын зарнаас хүүхний ус руу унгаач ва? Угаасаа хин сайн хүний Хейкс дуртай байхад зүв ш гихгүй. Манвал зочд буудлынхаа соёл амралтын хүрээлэнд Мираг авчран бага насны жаргалтай дурсамжинд нь аваачлаа. Энэ нь хүүхэд насыг зовлонтой амьдрал руу хөтлөгцөн болж байгаа. Бицхан охноор дамжуулж хараалхийн гар нас нь барьвал хилсэн шиг нь муу муха дурсамжаар солигдох байсан. Гэтэл чансон хараалыг нь өөртөө шингийчдгийг энэ байдал манай захирал эгчийг улам шаналгаж залуугаасаа зүгтгэж хүргэж буудлаа өөр газар аваачлаа. Манай менежер дахиад ажилчгүй тайм бүсгүй ч үлдээсгэ. За ингээд эхний 8 ангийг та бүхэндээ ярьж өглөр шүү. Дараагийн удаа сүүлийн 8 ангийг ярьж өгье.